Ингээ бичлэгээ оруулж ингээд ийм бичлэг эхнийх нь юу жоохон муу болсон билээ. Тэгээ жоохон муу болсон билээ. Уучлаарай, тэгэхэд одоо нэг секунд. За, шууд stream үүсгэж болох юм билээ би. Шууд stream бол хийж болох юм билээ. Би ямар ч stream хийж болно. Stream д орж ирээрэй, guys. Заяа. Тэгээ guys, hi гэдэг гэрчтэй нэг хачин мэдлэг. За, энэ дээр би гарчиг хийхгүй байх шүү заяа, guys. За, тэгээд бас би удахгүй компьютер авах. Яа. Тэгээд микрофон чихэвчтэй удахгүй жоохон том болоод ер нь бол бичлэгээ нэг тогтмол 2 жил бичлэгээ хийчихэл ер нь бол царайгаа харуулъя гэдэг бодол надад аймар төрсөн байгаа. Скол жоохон том болоо скол юу YouTube бас орлого болохгүй юм чи хаяа хаяа гэж бодож байгаа. Тэгээ удахгүй компьютер авч байгаа. Тэг ингээ тэгээд нэг үзэхэд бэлэн боллоо гэнэ, guys. За, тэгээ би өөрөө мэдэн дээ, guys. Болсон аймар муухай юм орсон баг. Guys, үүсгэх үүсгэхдээ та. За, тэр бол нүүр олдоод хэрэггүй байх. Би жоохон байж байгаад тэр бол бичлэгээ дуусгачаад яах бол за тэг би Roblox руу ороод энүүгээр бичлэг утсаараа хийхээр болохгүй лээ шууд. Roblox яагаад байгаа мэдэхгүй шууд гарчаад илээ YouTube болон зүгээр ороод байгаа юм би. Би бол шинэ аккаунт нээгээд 800 level тэй ер нь бол бараг 900 level тэй болгосон байхгүй. Тэгээд одоо 2 XP код ашиглаж байгаад max level болгондоо тэгээд өмнөх аккаунт минь улсын аккаунт биш. Тэ. Guys. Тэгээд дуусаа ямар пүтг байгаа. Eagle boot эзэмшдэг одоо би ахаасаа бүт авна. Яа. Тэгээд би нэг аккаунт гэс миний аккаунт зүгээр нэг аккаунт шууд аймар тийм заяа, guys. Firm light авчиж байгаа. Нэг гар зүгээр яаж юм drop лсон юм шиг мэдэхгүй би firm light юу Firm shop ороогүй л хэдэггүй зүгээр ханж ороогүй зүгээр алга болчихсон юм л. Тэгээ ферм нэг юм авч иж бас ферм хангалт хадгалсан юм шиг үлээ. Тэгээ би тэгээд ферм авна. Тэгээд trade хийнэ. Bye, guys.